гишүүдээ Улсын хурлын гишүүн Хаян Хэрвагаас 2018 оны 2 дугаар сарын 9-ний өдөр Монгол Улсын хурлын гишүүн Бямт цагт нарын 16 гишүүнээс 2018 оны 6 дугаар сарын 8-ний өдөр тус тус Улсын хурлалд өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн үзэл баримтлалыг хэлэлцэх хэсэг асуудлыг Улсын хурал 2018 оны 6 дугаар сарын 14-ний өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцэн шийдвэрлэж төслүүдийг нэгтгэн анхны хэлэлцүүлэх бэлтгүүлэхээр төрийн байгуулалтын байнгын хорооноос шилжүүлсэн билээ. Улсын хурлын даргын 2018 оны 120 дугаар захирамжаар дээр хуулийн төслүүдийг нэгтгэн байнгын хорооны болон нэгдсэн хурлаанаар хэлэлцүүлэх бэлтгэх санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүр бүхий ажлын хэсгийг Улсын хурлын дэд дарга ил инх хамгалангаар ахлуулан Улсын хурлын дэд дарга Санж Метов, Улсын хурлын гишүүн Амар Зая Баасанхүү, Болд Жавхлан, Мөнхбат энэ инх болд Ж Эрдэнэт нарын бүрэлдэхүүнтэй байгуулсан. Мөн ажлын хэсэг мэрэгжил арга зүйн туслалцаа үзүүлэх ажлын дэд хэсгийг байгуулсан бөгөөд ажлын хэсэг болон ажлын дэд хэсэг 3 удаа хуралдаж хуулийн төслүүдийг нэгтгэж хэлэлцүүлэгт бэлтгэж ажилласан. Төрийн байгуулалтын байнгын хороо 2018 оны 6 дугаар сарын 20-27-ны өдрүүдийн хуралдаанаар дээр хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг чуулганы нэгдсэн хуралдаанд оруулж байна. Нэгтгэсэн төслийн зарим заалтыг Монгол Улсын үндсэн хуульд нийцүүлэх, Улсын хурлаар хууль тогтоомжийн төсөл хэлэлцэх дэгтэй холбогдсон зарим заалтыг тодруулах талаар ажлын хэсгээс гаргасан саналуудыг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Түүнчлэн Улсын хурлын гишүүн Д. Эрдэнэтээс үндсэн хуульд оруулах нэмэлт өөрчлөлтийн төслийг хэлэлцэх журамтай холбогдсон өөрчлөлтийг бүхэлд нь хасах зарчмын зөрүүтэй саналыг гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Улсын хурлын эрхэм гишүүдээ Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгтгэсэн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн Монгол Улсын хурлын тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн нэгтгэсэн төсөл, хууль тогтоомжийн тухай хууль нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл, Монгол Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн зарим заалтыг хэрэгжүүлэх арга хэмжээний тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх төрийн байгуулалтын байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсан баярлалаа.